Хагалгаанд орснороо би элэг төлөөлөх хагалгаанд байгаа. Хүрээ зарцуул тэгээд одоо бол тийм юм байхгүй. Эрүүл мэндийн даатгалаас хүндлэл үзүүлсэнд маш их баяртайгаа. Баярлалаа. Би энэ Эрдэнэт Орхон аймгаас энд энэ нэгдүгээр эмнэлэгт онцлогоо одоо хамрагдах гэж бие үзүүлэх гэж ирээд энэ томографийн зурганд хэвлийн тодгостой томографийн зурганд орох гээд одоо ингээд хүлээгээд очроо хүлээгээд байж байна. 270 мянган төгрөг төлдөг юм байна. Би энэ дээрээс ямар ч энэ өртөг төлөхгүйгээр одоо ингээд хамрагдаад олон жил даатгал төлснийх эрхэнд ингээд ямар ч мөнгө зарлахдахгүйгээр энэ хэвлийнхаа томографийн зурганд тодгостой зурганд хамрагдах гээд одоо ингээд хүлээгээд байж байна. Их сайхан байна энд. Энэ их мөнгө төлж бид нар орох юм бол над шиг тэтгэврийн хүн байтугай ямар ч хүн одоо хэцүү шттэ тий. Энэ манай энэ эмнэлэг чинь ёстой гоё болсон юм байна. Би ойрдоо ирж үзүүлж яг сэтгэл өндөр байна уу. Эмнэлэгт одоо үзүүлэхийн тулд дээрээс юу хэрэгтэй вэ гэхэд эрүүл мэндийнхаа даатгалыг л төлсөн чухал байдаг юм байна. Даатгалаа төлсөн хүн бол энд одоо юунд ч хамрагдаад одоо үнгээр ийгээд үзүүлээ явах эрхтэй бүрэн эрхтэй юм шүү дээ. Хагалгаанд орснороо би элэг төлөөлөх хагалгаанд байгаа. Хүрээ зарцуул тэгээд одоо бол тийм юм байхгүй. Эрүүл мэндийн даатгалаас хүндлэл үзүүлсэнд маш их баяртайгаа. Баярлалаа.